байрлыг, ой модоо хайрлан хамгааллыг гэсэн арга хэмжээг улс орнуудаа ярь зохион байгуулж байгаа. Өнөөдөр төрийн байгууллагууд хамтраад цэцэрлэг түрээлэнд мод тарьж байгаль дэлхийг хамгаалахыг бусдаа уриаллаа. Өнөөдрийн мод тарих өдрөлгийн гол зорилго нь ой нөөцийн нэмж экологийн тэнцвэрт байдлыг хадгалах зорилготой. Тухайлбал иргэн та нэг мод тарихад 10 хүний хүчил зүргэжээр хангах боломжтой. 9 сарын 5-наас 10 сарын 5-ны хооронд ийм нөлөөллийн аяныг зохион байгуулж байгаа. Энэ нөлөөллийн аяны үрэнд иргэд олон нийтэд эртлхийдээ одоо байгаль дэлхийг хамгаалах эртлхийхээ энэ экосистемийн бүрэн бүтэн байдлыг тэнцвэрлэх хадгалах үрэг одоо төвчлүүлэх зорилготой. Байгаль орчин ажилчлалын яам, хууль зүйн дотоод төргийн яам, цагдаагийн ерхий газар, цагдаагийн ерхий газрын экологийн цагдаагийн албан за иргэд олон нийт төрийн бүс байгууллагуудаа оролцуулсан ийм арга хэмжээ явуулж байгаа. Манай улс дэлхийн 145 орноос усны нөөцөөр 124-дүгээр ордог. Гадаргын усыг баг хэрэглэдэг орны тоонд ордог. Усгүй дэх аюул бидэнд ойрхон байдаг. Тиймээс мод тарих нь нэн чухал асуудал болж байгаа. Манай улсын нийт нутаг дэвсгэрийн 7.9%-ийг ой мод бүрхдэг. Цаашид жил бүр 300 мянган мод тарвал энэ тоог 8.6% хүргэх боломжтой. Өнөөдөр бол одоо нэг хэдхэн хүн цуглаа цагдаагийн нэг хэсгийг төлөөлөл за байгаль орчин айлчлалын юм. Долоо усын байгууллагын хэсэг төлөөлөлд ингээд хөрчөөд их цөөхөн хүрээнд хэдэн хүн мод тарьж байгаа мэт харагдах боловч энэ нь үнэн хэрэгтэй ард иргэдэд энэ модоо хайлахын учир мод тарихын ач холбогдлыг ойлгуулах ийм том зорилготой. Ойн тухай хуулийн 31-р зүйлийн 1-д аймаг нийслэлийн засаг дарга бүх нийтээр мод тарих сарын ажлыг жил бүр зохион байгуулж насан турш иргэн бүр мод тарьж ургуулах услах, арчлах ажлыг өөрийн хүчээр гүйцэтгэх боломжгүй тохиолдолд зардлыг хандивлэн гэж заасан байдаг. Иймээс мод тарих байгаль экологид хэрэгтэй төдийгүй иргэн бүрийн өөрийн юм аа. Цэгүрт мэдээллийн хөтөлбөр олон улсын үйл амьдрал